Баярлалаа. Байнгын орооны гишүүдийнхээ өглөөний ямар амгалан айлтгая. За одоо яригдж байгаа сэдв бол Монгол улсын төсөв дэндүү ихтэлсэн, данхайсан. За энэ нь үндсэндээ өрөлдгөн байдлыг зарим талаар бий болгож ийн гэдэг яриа хэтэрхий их явагдаж байна. Тийм учраас бид ер нь энэ төсвийн тал дээр үйл ажиллагаа явуулдаг, хяндаг, барьдаг энэ байгууллагууд нэгдсэн хүчээр энлүүгээ нэг жоох анхаарал чиглүүлж энэ төсвийн өсөлтийн хурдсыг хязгаарлаж болох юм уу, болохгүй юм уу? Энэ бүтц юмнууд нь зөв юм уу? Ямар байгаа юм итер гэдэг дээр нэг том дүгнэлт хийх зайлшгүй шаардлага байна уу гэж би бол ингэж хараад байгаа. Энэ тал дээр одоо манай аудитын байгууллага ер нь ямар бодол санаатай байгаа юм бэ гэж нэг. Энүүн дотор томоохон одоо зардал өндөржүүлээ болчихгүй байгаа зүйл бол энэ зураг төсөв тээзүү боловсруулах аргачлал энэ заавар дүрмүүдийг эргэж нэг харж ямар хүү байна вэ гэдэг юмаа нэг үзмээр байна. Мэргэжлийн эрх автсан нөхдүүдийн боловсруулсан юм дээр магадлал хийгээд байгаа нэг гурван хөгжлийн төв байгаад байх шиг байна. Эрчим хүчний хөгжлийн төв, барилга хөгжлийн төв, замын нэг төв байгаа үйлүүд ээ. Энэ гурван төвийн хийж байгаа магадлал юмнууд ер нь бодтой юм уу, бодгүй юм уу гэдэг имийг ярьмаар байна. Зарим тохиолдолд анхны төсөв төртөг бараг 3 дахин итер өсөж байгаа ийм тохиолдлууд гарч ирээд болжгүй байгаа. Тийм учраас би энэ чиглэл дээр ер нь 2025 онд нэг гол анхаарлаа чиглүүлж ажиллах ёстой юм биш үсттэй гэж. Энэ дээр одоо аудит ямар байр суурьтай байна? Гурав дахь зүйл. Гэхдээ энийг төрийн байгууллагуудын чинь жигтэйхэн үйл ажиллагаа явуулдаг орчин нөхцөлийг сайжруулна гэдээ баахан шинэ хөрөнгө оруулалтыг үндсэндээ 8 жил биднээс ахиу хийсэн. Тэр битгий хэл зарим салбар дээр бодлогын алдаа гарсан ч байж магадгүй гэж ойлгодог. Энэ ерөнхий боловсролын сургуулиудыг нэг ээлжинд гэдэг ерөнхий зарчим бодлого бариад хичээлийн байруудын өргөтгөл юмнуудыг маш их хийсэн. Энийг дагаад байр ашиглалтын тогтмол зардлууд, түүнийг дагсан үйл ажиллагааны урсгал зардлууд асар ихээр өссөн. Тийм учраас энэ төрийн байгууллагуудын байр ашиглалт ямар хүү байгаад байгаа юм? Илүү гарсан барьсан талбайтай элдв усан юм ер нь юу байгаад байгаа юм? Ер нь яаж энийг нэг зөв цэгцэнд нь оруулах юм гэдэг асуудал төсвийн байнгын хороо аудит энэ мэрэгжлийн байгууллагууд энлүүгээ нэлээ анхаарал хандуулж байж л бид сая төсвийн өсөлтийн хурдсыг сааруулах тухай зөв болгох тухай асуудал яригдах болов гэсэн ийм л бодол байгаад байгаа. Бид бүгдлуургаар нь юм олж харахгүйгээр нийгмийн сэтгэл зүйг дагаад нэг ганц нэг жижиг юмн дээр ноцолдоод бол ямар ч үр дүн гарахгүй. Энэ төсөв яагаад ингэж байгаа юм гэдэг юмныхаа учрыг олж тэрнийхэн чагт элдв усан юмнуудаа зөв тавих, хазаарлах барих юм ал бодохгүй бол эн чин цаашаа улам өсөөд явна гэж. За одоо төлөвлөгдөөд ороод ирсэн зүйлээс хоёр зүйлийг зориуд тодруулж асуумаар байгаа юм. Энэ оюу толгойн зээлийн ашиглалт зарцуулалтын үр дүнгийн тухай орж ирээд байгаа маа. Энэ оюу толгой ер нь Монголд өгөөж их муутай байна шүү. Нин үг нэг хэлэхэд. Тэгэхээр зэрэг энэ хийгдсэн грэний одоо хэрэгжилт ямар байгаад байгаа юм? Ерөөсөн олборлоод гаргаж байгаа ашигт малтмс нь юу байгаад байгаа юм? Тэрнээс Монголд юу үлдээд байгаа юм? Тэр зээл аваад зээл нь ямархуу байдлаар зарцуулагдаад байгаа юм гэдэг юмнууд дээр нэг иж бүрэн анхаарал хандуулахгүй бол эндээс орж ирж байгаа төсөвт орж ирж байгаа орлого юм чинь ер нь том баг. За Батчаргал гишүүний тэр эхний асуусан төсөв ер нь ингэж өсөж байгаа асуудал яагаад ийнэ гэж та бүхэн ч гэсэн одоо оронтойгоо нэмсэн шүү дээ. Тэгээ яагаад ингэж ер нь байгуулга бүхэн дээр энэ юм яваад байна вэ гэдгийг тэр та нар ямар нэг дүгнэлт хийсэн юм байна уу гэж асууж байна. Хоёр тэр төсөв төртөг нөгөө ялангуяа энэ ковидтай холбогдлоогоор энэ хийгдэж байгаа ажлуудын төсөв төртгүүдийг дандаа хоёр дахин өсгөлөө шүү дээ. Тэгэхээр энэ экспертизийн дүгнэлтийг аудитор баталгаажуулж байгаа. Танахаар орж байгаа. Энэ хэр үндэслэлтэй юм бэ гэж байна. Гуравдугаарт энэ байр ашиглалтын асуудал. Сая бид нэр төсөв хэлцэх явцад харахад энэ шинээр бий болсон. Ялангуяа хүүхдийн тоо нэлээд өссөн. Хоёр дахин өссөн байна л да. 2000 оны эхний үеийг бодоход сургуульд ордог хүүхдийн тоо 60,000 байсан бол одоо 100 хэдэн мянга болсон.
Тэгээ ингээ баахан сургуулийн байр дотор байр барьж тэрний ашиглалт гээд ингээд үзэхээр нийт ашиглалтын зардлын өсөлтийн 30-40% шинэ байрууд болсон байна гэсэн мэйл. За энэ дээр та бүхэн ер нь энэ байр ашиглалтаа бол хөлтөлтэй байна. Дөрөв. Оюу толгоон одоо зээл оюу толгоон санхүүгийн үйл ажиллагаа төсөвт оруулж байгаа хувь нэмрийн тухай ярьж штэ. Тэгэхээр аудитын байгууллага шалгалт хийсэн байлээ. Шалгалтын дүнг нууцын гормоор ирүүлсэн байлээ. Одоо энэ оюу толгоо гэдэг чинь нэг тийм данхаасан том эрхтэй баг энэ манай төрөөс давчихсан нэг юм газар шүү дээ. Өх юм нууцаар явдаг. Ил тод биш. Тэгэхээр би тэр аудитын дүгнэлтийг нууцын гормын дагуу төсвийн байнгын хорооны гишүүддээ тараад танилцуулна гэж бодож байгаа. За ингээ асуулт нь хариулъя. 5 дугаар микрофон загжив дараа. За тэр гайх шиний асуултанд сая хин хариулчлаа, дараа хариулчлаа. Тэгээд бочрол шиний асуултанд хариулъя. Ер нь бол энэ хэрэгжүүлж байгаа төсөл арга хэмжээнүүдийн зураг төсөл, техникийн сүнцэл, тооцоолыг бас наривчлан боловсруулах шаардлагатай байгаа. Маш олон одоо бас арга хэмжээнүүд, төсөл арга хэмжээнүүд, техникийн сүнцэл тооцоо дутуу байгаа тухай бас аудитын дүгнэлтэнд бид бас хургуулсан байгаа. Зарим одоо энэ саяны дурдгаж байгаа зүйлүүд дээр бол нэгэн төсвийн аудитын тайланд бид нар бас гүйцэтгэлээр нь тооцоод тэгээд зөвлөмж аргачлал өгсөн байгаа л да. Төсөв энэ өсөд байгаа шалтгааныг та нар юу гэж үзэж байна вэ гэж байна. За төсөв дүртгэд экспертиз хийсэн дээр та бүхэн аудит хийж байгаа. Энэ хэр үндэстэй бэ гэж байна. Энэ байр ашиглалтын зарлууд өссөн байна. Энэ ямар үндэстэй байна вэ гэж байна. Асуудал шүү дээ. За 5 дугаар өгөө. Төсөв өсч байгаатай холбоотой тэр байр ашиглалтын зардал гүйцэтгэлтэй холбоотой зүйлүүдийг хин манай санхүүгийн аудитын газрын захиалт хариулна. За нөгөө асуултын санхүү өргөлсөн аудит хэрэгсээ орлог шаарулна. Би оюу толгойн асуултыг хариулчих. Оюу толгой тэр бид нар аудит хийсэн. Тэгээ н оюу толгой гэдэг юм компани байгаа. Тэгээ энд одоо бас ярьж болох болохгүй юм сэдвүүд байна л да. Нэгэнт одоо нууцын дараасаа нууцын гормоор явуулсан учраас бид нар бас нэгэн хэдэн зүйл дөр нэлээд шүүмжлэлтэй хандсан байгаа аудитын баг. Тэгээ бас тодорхой хэмжээний хэдэн сая долларын акт шаардлага тавьсан зүйлүүд байгаа. Тэгээ бид нар бас нэлээд одоо бас шахаж ингэж ажиллая гэж үзэж байна. Тэгээ сая бацаал гишүүний ярьж байгаа энэ өгөөжгүй юм юу байгаа шүү гэдэгтээ бас санал нэгтэй байгаа. За нарч. За гараа өрг. Дөрөвдүгээр микрофон. За Батчиргал гишүүний асуултанд хариулъя. Үндэсний аудитын газар Наранчмаг. За төсвийн өсөлт болон энэ төсвийн гүйцэтгэлийг тайлагнаж байгаа энэ бүтцэд өөрчлөлт оруулах асуудлыг Монгол Улсын нэгдсэн төсвийн гүйцэтгэлийн аудит хийхдээ бид энэ талаар бас сангийн яамд санхүүгийн тайлан болон төсвийн гүйцэтгэлийн тайлангийн бүтцэд өөрчлөлт оруулах ёстой гэсэн ийм зөвлөмжийг хүргүүлж байгаа. Бүтцээ бид одоо энэ төсөвтэйгээ буюу энэ өнөөгийнхөө эдийн засгийн байдлаа уялдуулж одооны байгаа төсвийн бүтцийг бол аудитын байгууллагаас өөрчлөх шаардлага байна гэсэн ийм дүгнэлтийг гаргаж байгаа. За төрийн хэмнэлтийн тухай хууль гарч хэрэгжиж икссэнтэй холбогдуулж бид төрийн байгууллагуудын орон байр ашиглалтаа энэ байр ашиглалтаа холбоотой асуудлуудыг аудит болгоноороо үзээд за илүүдэлтэй буюу дутуудалтай байгаа байрыг одоо төсвийн Монгол Улсын нэгдсэн төсвийн гүйцэтгэлийн тайланда тусгаад явж байгаа энэ мэдээллийг танд асуугаад байгаа нь одоо энэ төсөв өсөд байгаа шалтгаан юу вэ гэдэг нь шүү дээ. Юмны үн хоёр дахин өсцөнтэй холбоотой тэр цаас мас хэрглэж байгаа юм бүх юм төр шатхуун томилтын зардал
энэ бүгд үнийн өсөлттэй холбоотой байна уу? Юунес шалтгаалаад байна уу? Танах шиг оронтойгоо өсгөөд байна уу? Яагаад байна уу гэж асуугаад байна шүү дээ. Бүрдүүр юм хэрхэн? За энэ өсөөд байгаа шалтгаан дээр аудитаар хэд хэдэн зүйлийг бас онцолж байгаа. За нэгдүгээрт нь хөрөнгө оруулалтаар ялангуяа боловсролын салбарт одоо сургууль цэцэрлэгүүд нэлээд нэмэгдэж байгаатай холбоотой энэ байрны хэмжээний талбай халаалтын зардал бол нэмэгдэж байгаа. За үнийн өсөлттэй холбоотой зардлуудын нэмэгдлүүд бол бас байгаа гэдгийг бид тооцоолж гаргаж ирж байгаа. За энэ нэмэгдэл бол нийтдээ 11-25% нэмэгдлүүд бол байна гэдгийг саяны нэгдсэн төсвийн гүйцэтгэлийн тайлангаар гаргасан. За мөн 2025 оны төсвийн төсөлд дүгнэлт өгсөн энэ дүгнэлтэн дээрээ зардал нэмэгдэж байгаа шалтгааныг бид бас хувилж гаргаж хөргүүлсэн багт. Яг тодорхой тайг тариулахгүй л байна л дээ. За тэр нөгөө хөрөнгө оруулалтын ажлуудын төсөв зүтгэлт экспертизгээ танахаас аудитын дүгнэлт гаргаад байгаа шүү дээ. За 6 энэ хэр бодиттой юм бэ гэж асуугаад байна. Тэр нэг хувийн экспертиуд одоо нэг хүнлэгийн зөвлөхөс хамгуулсан байна. Яагаад байгаа шүү дээ. Экспертиг гэдэг шүү дээ. Өмнөх онуудад үүсэн ковидын дараах улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдсэн хөрөнгө оруулалтын ажлуудын төсөв зүтгэлийн нэмэгдлийг бол 2023 онд бол 190 гарын ажил дээр бол экспертизийн одоо магадлалыг нь дахин гаргаж төсөв зүтгэлийнх нь нэмэгдлийг нь бол хянсан байгаа. За 2024 онд бол бид энэ дээр бол дүгнэлт гараагүй. 2025 он дээр бол энэ ажлууд дээр бас төсөв зүтгэлийн нэмэгдэл үүсэх гэж байгаа дээр бол аудит хийхэр бол сэдв дээр оруулсан байж байгаа. За энд барилгын хөгжлийн төв болон эрчим хүчний зохицуулахороо зэрэг газруудаас ирж байгаа энэ манад ирүүлж байгаа санал нь бол эрчим хүчний зохицуулахороо биш ээ, эрчим хүчний хөгжлийн төв баг. Тийм, эрчим хүчний хөгжлийн төв, барилгын хөгжлийн төвөөс манад ирүүлж байгаа энэ саналууд нь үндсэлтэй хэсгийг нь бол биднес бас давхар магадлалж байгаа. Тэгээ энэ дээр бол биднес мэрэгчлийн шинжилж. Тэгээ магадлаад хэр бодиттой юм бэ гэж батчаргал гэж асуугаад байна шүү дээ. Бодиттой байсан уу та нарын одоо тэр баталгаажуулж өгөөд байгаа юм гэж. 6 дугаар микрофон. Энэ дээр биднес дүгнэлтэн дээр бол зарим ирүүлж байгаа дүнгууд бол хит өндрөр нэмэгдлүүдийг тусгасан асуудал дээр нь бол танч одоо бууруулж саналуудыг ирүүлж сангийн амд хөрвүүлж байгаа. Тэгэхээр зэрэг бол бас үндсэлтэй төлөвлөгдөхгүй байна, төсөвлөгдөхгүй байна гэж үзсэн. Бачаарал гүшүүний нэг минутыг нэмье. Окей. Тэгэхээр одоо ерөнхий яриад боломгүй болчихж байна л да. Энэ зураг төсөв боловсруулдаг тэр заавар, дүрм, стандарт, аргачлал энэ юмнуудаа нэг бүгдийг барьж үзээд нэг зохистой болох тал руу нь хэдүүлээ анхаармаар баг юм. Одоо ганцхан жишээ хэлэхэд 640 хүүхдийн сургуулийг зарим газар 8.5 тэрбумаар барьж байхад зарим газар дийлэнхтэй 15 тэрбумаар барьж байгаа хөөхгүй. Гэхдээ энэ чи юу гэж ойлгох юм? Ийм зөрүүтэй төсөвнүүд зөндөө байна. Та хэд үзээд хит төсөлтэйг нь бууруулаа сангийн яамд өгж ийн гэж юм. Гүйд яаж өгөөд байгаа юм бэ? Тэр нэг боловсруулдаг аргачлал заавар журам нь ижлэл байгаа шүү дээ. Тэгээ яагаад тийм зөрүүтэй юмнууд гарч ирээд та хэд тийм саналууд хөргүүлдгийг. Тэгэхээр ерөөсөө энийг асуудлуудаа хэдүүлэн цэгцэлж авахгүйгээр энэ төсвийн зардлын тэлэлт мэлэлтийн тухай ярих ямар ч боломжгүй. За дөрөв. За таид тодорхой хариул. Одоо ягаад зарим сургууль нь өөр сургуулийн одоо хүчин чадал нийцлэх юм ба шүү дээ 320 640 гэдэг ч юм уу те. Тэгсэн мөртөө төсөв нь ягаад өөр байгаа юм гэж. Яг тэр газар зүйн байршлаас жоохон өөр юм би. А гэхдээ тэгж хоёр дахин болох эсвэл шүү дээ. За тэрний тайлбар өгөө дөрөв. За энэ барилгын барьж байгаа энэ зураг төсөв тэзүү норм журмуудаа өөрчлөх бол заашгүй шаардлагатай байна гэд Монгол улсын нэгдсэн төсвийн гүйцэтгэлийн тайлангаар барилга хот байгуулалтын сайдад энэ онд багтааж энэ дүрм журмаа өөрчлөх асуудлаар аудитын байгууллагаас зөвлөмж өгсөн байгаа. Маш тодорхой зөвлөмжийг өгсөн. Энийг бас бачаргал гүшүүнд хөргүүлээ гэж бодож байна. Нэгдсэн төсвийн гүйцэтгэлийн тайлан дээр байж байгаа. Энэ бол үнэхээр одооний мөрдөж байгаа энэ дүрм журмууд шаардлага хангахгүй байна гэдгийг
нэгдсэн төсвийн гүйцэтгэлийн хөрөнгө оруулалтын аудитаар нотлоод энэ талаар зөвлөмжийг хүргүүлсэн. За зөвлөмжийнхоо биелэлтийг энэ 12 дугаар сарын 15-ны дотор төрийн аудитын байгууллагад ирүүлгээр ийм зөвлөмжийг хүргүүлсэн байна. Ер нь ийм л юм байлээ бачаарлаг шүүний. Манайх ингээд яг тогтсон норм нормтыг юм баталдаг байсныг сүүлийн жилүүдэд ер нь хийхэ болцсон байгаа байхгүй юу? Техникийн шаардлага гэж юмыг боловсруулах хэрэгтэй. Сая жишээлбэл тэр нэг хий машин дэлгэрлээ шүү дээ. Тэр яагаад дэлгэрж ийм гэвэл тэрний техникийн шаардлага, тэрний аюулгүй ажиллагааны дүрмийг боловсруулж чадахгүй байгаа байхгүй юу? Хэдэн минутын дараа дэлгэрхийн хэр хүчтэй дэлгэрхийн гэдэг юмыг хүртэл хийж чадахгүй. Тийм учраас нөгөө тогтсон норм нормтой байхгүй байгаа учраас янз бүрийн хүчин чадал, нэг ижил хүчин чадалтай ч гэлээ гэсэн доторх материалуудын өөрөөр ч юм хийчих жоох байхгүй. Хувилдаан зөндөө явж байгаа. Тийм учраас ингээ хувийн одоо байгууллагуудаар ингээ зураг төсөв хийгээд байгаа чинь зөв байна уугүй юу? Хувийн эксперт томлоод энэ магадлаад байгаа чинь зөв байна уугүй юу гэдээ ингээд хуулиар шийдэх юм бол зөндөө байгаа юм билий. Энэ барилгын төсөв мөсөн асуудал дээр нэг анги хоёр, нэг нь төсөвчин, зурагчин, нэг нь барилгын компани захирал байж байгаа юмнууд зөндөл байж байгаа шүү дээ. Тийм учраас энэ асуудлуудыг бол хуулийн дагуу зохицуулах шаардлагатай гэдэг бол яг үнэн зүйл. Тийм учраас барилгын хуулийг бол боловсруулад бэлэн болцсон байгаа. Тэгээд засгийн газараас оруулж ирэх байхаа гэж би найдчих. За, бачралгын шин нэмэлт асуух юм уу? Дутуу хариулт 1 минут нэмтийн. За, бачралгын шин микрофон нэг. Тийм я хар та хэд маа нэгдсэн дүмөнг хөргүүлээлгээд байна. Авита авахаас яг хоо. Тэгээ ингээ хэдүүлээ яриад тал талдаа суугаад баймгүй байна. Тэгэхээр зэрэг бол би энэ аудитын төлөвлөгөөний дотор нь тодорхой юмнууд оруулмаар байна. Сая яриад байгаа юмнуудыг тэгж байж тэр барилгын яам энэ татчири сангийн яам энэ татчири эдийн засгийн яам энэ татчири энэ мэрэгжлийн байгууллагуудынхаа санал бодлыг сонсъё. Тэгээд нэг энэ улсын хэмжээнд нэг мөр ойлгогдож нэг мөр хэрэгжүүлдэг алагчлалгүй нэг тим эрхцүү орчинтой заавар дүрм стандарттай болж яваад цаашаага явмоор байна. Тэгэхгүй бол энэ баялаг бүтээгчдийн төлж байгаа татварыг бид хэд хаа хаана мэдэн бодлоод ингээд үрлэгэн байдалтай үрээд нэг удаагийн маягтай ийм хийгээ яваад байгаа юм болмоор байна. Энэ нь үнэхээр энэ одоо энэ жил энэ төсөв бол би муу зүйл болсон хээс илүү их сайн зүйл бол. Ер нь яг нэг жишиг зураг төсөөл гарах хэрэгтэй. Тэрний сүш одоо 320 сургууль гэсэн мөртлөө маш олон төрлийн зураг төсөв хийчихсэн шин. Тэгээд тэрний нөгөө орц, материал, юм шал өөр. Тэгээд нэг өөр өөр дүн гараад байгаа энтриг бол бачаарлал гишүүний хэлж байгаа шиг одоо бид нар ерөөс ингээд тэр норм нормтой стандарт техникийн шаардлагын нэг болгоод за 320 хүүхдийн сургуулийг ингэж ерөөш 640 ингэж барьж шүү. Ингэжэж шанахгүй бол одоо ингээд замбраагүй ямар ч зургаар хийж байдгаар бол бас болохгүй. Тэгэхээр энэ асуудал дээр байнгын хорооноос бас энэ аудитын өөрө бид нар анхаарч аваад бас тодорхой асуудлуудыг оруулъя. За, төвшин гишүүн асуултаа асууя. За.